За, сайн байцгаана уу? Би ачаад сая юу ачлаа. Санамсаргүй буруу нэг видео дуусгах гэдэг дээр дараад баларчлаа. За, юу яаж байгаа юм? Би өнөөдөр та бүхэндээ sweetpetclub.com гэдэг юуны талаар танилцуулах чинь, сайтын талаар танилцуулах чинь. А энэ нь бол нөгөө нэг гэртээ ямарваа нэгэн одоо нөгөө нэг тэжээвэр амьтантай, pet тэжээвэр амьтантай айлуудад зориулсан сард нэг удаа одоо үнэгүй бараа өгдөг вебсайт. Би тэгээ нөгөө нэг өмнө сая ингээ видео хийж байгаад accidentally буруу дараад байчаад юу ятсан. Нөгөө нэг бараа захиалах хуудсан дээрээсээ видеого тасалсан учраас юу яачлаа. Энэ ийм хуудас гарч ирээд байна. Энэ болохоор одоо би submit rebate info-го дарангууд би order ID-гээ хийгээл шууд submit хийгдэнэ. А эднийх болохоор төрөл бүрийн одоо тэжээвэр амьтанд зориулсан хөөрхөн хөөрхөн бүтээгдэхүүнийг сард нэг удаа нэг household-д зориулж give away өгдөг. А манай болохоор зүгээр шууд хоёр өөр хүний хоёр өөр Amazon account ашиглаж байгаа болохоор ямар ч асуудалгүй сард бид хоёр хоёр account-аас нэг нэг бараагаа үнэгүй авчдаг. За, одоо тэгээд энэ direct link надад өгсөн байгаа. Тэгээд direct link нь бол энэ байна. Би одоо түрүүн нөгөө нэг энд хуудсан дээр нөгөө бүтээгдэхүүнээ бид хэрвээ та харж байгаа бол product гэсэн хэсэг дээр та дарахаар идэвхтэй танд харагдах авч болохоор бараанууд харагдана. Аа, тэгээд харагдахдаа болохоор яг энэ ард байгаа энэ зураг шиг only дөрөв үлдсэн байна гэж. Тэгээд дөрөв ширхэг үлдсэн байна гэдэг чинь одоо жишээ энэ хоёр нь бол гараа дууссан байна шүү дээ. Ард байгаа зураг, тий. Аа, тэгээд би болохоор энэ тоглоомын дээр дарсан байгаа. Өөр хоёр тоглоомын View All дээр дарангууд өөр тоглоомууд бас гарч ирнэ. Би өмнө нь авсан байсан болохоор тэр хоёр тоглоомыг харсангүй. А direct link гэдэг дээр дарангууд одоо ингээ миний тоглоом маань нэгт. За, одоо би ингээд add to cart гэд хэрвээ ийм купон байвал та зүгээр шууд купоныг аваад яачиж байгаа. Гэтэ тэрнгүй эднийх бол угаасаа direct link-ээр танд юу ч өгөх болохоор байгаа нөгөө нэг өгөх ёстой буцаалтыг бүтэн өгдөг болохоор би бол ингээд купоныг хэрэглэждэг. Тэгсэн ч гэсэн барааны үнийн дүн бол бүтэн ирдэг. За, одоо энийгээ би одоо ороод за, би сая account руу sign in хийж ороод бараагаа авчихлаа. Одоо би зүгээр юугаа хуулаад order ID-гээ сая хуулчлаа, тий. Тэгэнгүүтээ одоо submit rebate info гэдэг рүү ороод тэгээ би одоо уусаа авсан учраас шууд энийг хаачиж болно. Надад бол 30 минутын дотор нөгөө энэ бараагаа авах боломжийг өгдөг. Тэгээд бол уусаа хангалттай. За, gift card бол яг би өөр хаягаар авчия да. За, ингээд submit хийгээд confirm purchase. Ингээл болоо. Тэгэл одоо тань руу эн чин шууд юугаар ороод Facebook-ийн хаягаар чинь мессеж ирнэ. Танд ингээд таны юу чи ирлээ гэх. Тэгээд claim rebate хийхээр угаасаа шууд gift card нэрчдэг. Тэгээд эндээс та my order харж байна. Одоо би танд product-уудыг харуулъя. Түрүүн би харуулж чадаагүй нөгөө нэг өсөлт өгсөн байсан. Тэгэхээр одоо ийм тоглоомууд байна, тий. Нохооны тоглоомууд байна. Тэгээ энийг бол ингээд сард нэг удаа үнэгүй авдаг. Ийм юм байт юм аа. За, тэгээ яг энэтэй адилхан 2 3 вебсайтуудыг линкийг би бас доор description box тавьчих. Яг нөгөө бүх юм нь яг адилхан явагддаг. Жишээ нь яг Facebook-оор join хийгээл яг ийм дэлгэц гараал яг ингээл авч болох бүтээгдэхүүн нь ингэж харагдаал тэгэл та энэ дээрээ авъя гэсэн хүсэлтээ өгөөл тэгэл аваад нөгөө direct link-ээр орж бараагаа аваад нөгөө order ID-гээ хуулаад авдаг. Тийм болохоор яг адилхан учраас би тэгээд тавьчихъя.